여보세요. Солонгост ирээд яг такси дуудуулаад одоо байгаа газраасаа өөр тийшээ явсан байхгүй юу. Тэгээд нэг таксинд заавал дөрвөн л хүн суудаг. 지금. Тэгээ салаа суусан. Тэгээд тэгсэн чинь ахыг яг юу гээд байгааг нь ойлгохгүй ах загнаад байгаа мó? Айгаад л. Одоо ч их одоо яг ах руу хэн залгасан болоо ч гэж бодох шиг надаа ч ямар хамаа байх вэ те. Гэтэл айгүй стресстэй амар юм аа. Өлзий залгаад Өлзий дээр уурлаад байгаа юм болов уу ч гэж бодох шиг. Ах тэгэхдээ сайн монгол хүн гэсэн чинь жоохон дургүй байх шиг. Харин тийм ээ. Өөр юм хэлдэг байж. Хятад мятад гэлчдэг гэж. За яах вэ яах вэ? Галаад идчихгүй л хэлв. Би сая ижижгээд ванилатай захиалж өгсөн. Ороод ванила латте гэж хэлсэн чинь ойлгодоггүй. Панила латте гэсэн чинь ойлгосон. Тэгээ би ингэ дахиж давтаж юу гэж хэлэх юм мэдэхгүй. Уг нь арай энгийн ойлгох зүйл ах гэж бодоол тэгээд ванила латте гэдгсэн чинь өөдөөс яг ингэж харсан. Би бол Ice Americano-гоо л амар гоё хэлдэг гэсэн. Ice Americano. Тэгээд тэгээ их том орж ванила Панила латте гэсэн. А тийм ванила латте гэсэн. Аа гэл нэгч бүр өөрийнхөө миний ойлгоогүйд бүр ичиж нилээ инээсэн. Өнөөдөр киногоо гаргана. Тийм учраас өглөө эрт сэрээд тэгээ цоцхонсоор итэл өдөр өнгөрчих юм. Дөрөв охины оцгонолт бас нилээ удах юм уу? Дөрвүүлээ ээлжилж усанд орно. Өнөөдөр харин үүрээ бодсонгүй гарч ирж байгаа нэг юм. Маргааш юм. Аа, настэй. Бид нар яг юм яг Солонгос кинон дээр манай Жанди манди амьдардаг те. Байшинд ирсэн байна. Жангун амьдардаг байшаа. Боёо чи боёо. Юу гэсэн юу гэсэн сая? Харин юу гэсэн юм чи бод доо. Солонгосын юу амьдардаг гэсэн бэ? Харин юу амьдардаг юм бол? Боёо. Юу амьдардаг? Жэгээр хэлсэн дээ. Жангун гэж хэлээгүй. Жанди амьдардаг юм. Аа. Яа бодвол миний найзаас олж штэ. Өчигдөр намайг Ебо гэсэн чи боёо гэсэн. Гоё киногоо гаргах нэ. Солонгост бид киногоо гаргах өдөр ирлээ. Ее. Өнөөдөр бидний баярын өдөр. Үнэнч найзуудын киногоо гаргах өдөр. Манай Өлзий. Өө за яг хоол. Нэг муу гунжуулаад. Гоё гэрээ хоол идмээр байна гэсэн чи бид хэдэд ийм гоё гэж өгсөн баярлалаа найзаа. Баярлалаа. Одоо ингээд хэд хоног хамт авах үлээ хэдүүлээ? Одоо хэд хоног үлдсэн бэ? Бараг 10. Их хугацаа энэ да найз минь одоо яа яа да одоо. Өнөөдөр бид хэдийн таксины үнийг зохицуулж өгөх гэж загнуулсаар. Тэр хандихаг бодвол. Оо ёо намайг одоо юм ярь гэж байгаа юм шиг байна. Киноныхоо юг хийгээд л нэг над шиг ийм юу хүнд шүл тустай ойр хүнд бол сайхан. Байна. Тэгээд найз нь хоолоо идэх гэсэн юм аа. Баярлалаа. Удахгүй. 안녕하세요. 안녕 안녕. За бид дөрөв бэлэн бэлэн болчихлоо. За өөртөө мэдэгдэж За өөртөө нэг харуулж тайрлаа. Ийм албан ёсны үйл ажиллагааны нэг буюу бидний хамгийн анхны киноны Солонгос дахь үзүүр учраас тэрийгээ хүндлээд бид дөрөв плаж өмслөө. За бүр гарч туу та нар чи ийм охидууд байсан. Тий. Одоо нөгөө нэг өөрөө өөрсдийгөө те нэг иймэрхүү танилцуулах хэсэг яваа. Би энэ палажаа Солонгост ирээд авсан юм. Баярлалаа. 70 хэдэн вон. 79 мөс байсан баха. Мянга штэ. 79 мянган вон. Тийм. А нүдэндээ зүүсэн линз хэдэн төгрөг вэ? Линз нь хоёр ширхэнд 25 мянган вон. За зүүлт. А энэ зүүлт болохоор жирэгчийн дэлгүүрээс авсан. За нэг үсрээл. Үсрээл нэг 3000 доллар. Тэгээ гартаа зүүсэн энэ совдон зөвтмөл болохоор би Балид явж байгаад авсан юм шиг байна. Тэгээд үсрээл нэг 3000 вон яа доллар. Вон яа наач би. За, гэс юу ч ха. Үгүй, энэ бол бэлгэнд ирсэн. За, энэ Энэ үнийг санахгүй байна нэг. За. Тийм, 29 29 л байсан байх. Энийг болохоор би их 80-аас нэг 20 мянга л байсан байх. Дотор бандаж маань. Өсгийтэй гутлаа болохоор би захиалж авч байсан нэг 90 мянган төгрөг байсан байх аа. Тийм, айгүй дажгүй үнээр юм хөөрхөн сандал авсан. Тэгээ баярлалаа. Тэгээд дотуур хувцас маань болохоор Пентигийнх бас хөөрхөн. За, манай дараагийн хэд юм бэ болон маань эхэлж байна. За, жоохон сүүдрээд зогсож байна. Жоохон халуун цал байна. За, сайн уу? Сайн уу? За, юунд явах гэж байгаа вэ? Киноныхоо нээлтэнд явах гэж байна. За, шууд дээрээс нь эхлэе. Эм хаанах явах вэ? Цэнхэр яг эм. Энэ бол яг үнэ нь бол 8 8000 төгрөг. Аа. Хаанаас авсан? Home Plaza-гийн хажуу талын нэг дэлгүүрийн хоёр давхраас авсан. Аа. За, гадуурх. Энэ Өлзийгийнх. Тийм, Солонгост ирээ сая Өлзийг дөнгөж сая яг Өлзийгөөс одоо авлаач явахдаа Өлзийгөөс тэр одоо өнөөдөр нэг 4 цагийн хугацаанд зээлж өмсөж байна. Аа, за, палаж энэ. Тэгэл яг энэ лимэр хэд боллоо, 600 мянга болсон байхаа. Тийм. Жоохон харуулаад өгөөрэй. <laughs> Арай жоохон үнэтэй авсан. Энэ сандал болохоор за нэг 95 мянган төгрөг юм уу? Тийм. За, авсан дотоож. Дотооч ёо, энэ дотор нэг хард юу байгаа нэг юм байгаа. Энийг сая Солонгосоос авсан юм аа. Тийм. Хэдэн гоё гоё хэдэн вончлээ, за мэдэхгүй юм за. За, гар дахь бөгжийн. А, энэ бас Jerry биш, худлаа ярьсан юм аа. Энийг Жими хоёрт нэг найз маань бэлэглэсэн юм. Тийм. Гад нэрийг мэдэхгүй байна. Гүнжээ найз маань бэлэглэсэн. Бэлэгнийх. А, энэ болохоор бас мэдэхгүй байна. За, тэгээд өөр юм байгаа. А, энэ бас дахиад Өлзийгийнх. <laughs> Тийм. Тэгээ болоо, өөр юм байхгүй. Баярлалаа. За, баярлалаа. За, одоо цаашаа явж явах замдаа Ундралаас асуугаад явъя. Алхаж явах замдаа асууя. За, Ундралаа. Хай. Хай. За, киноны нээлтэндээ зориулж хоёулаа хэдэн төгрөгөөр хувцасласнаас хуваалцъя л тэ. За, зүүлт. Зүүлт үү? Яха, үнэхээр гоё яригч байна. Энэ доод талынх нь энэ нь олонгууд манай нэг дүү бэлэглэж байсан. Аха. Энэ нь олонгууд мөнгөн завьяас авч ирсэн юм аа, мөнгөн юу гэд. Би одоо үнийг гайгүй л үнэтэй байсан байх уу 60. А, гайгүй нь хэд авах вэ? Мөнгөн Үгүй, яг үнэ хэлэхэд. Харин тийм ээ. Би бодож штэ. 180 мая хавьцаа юм болов уу? Мэдэхгүй, тэр хавьцаа л байгаа. За, бөгж шууд үргэлжлүүлээ бөгж рүү оръё. Энийг бас мөнгөн завьяас авсан. Өөрөө ер нь мөнгөн завьяагийн байнгын үйлчлүүлэгч үү? Тий, байнгын. Энэ нэг 110 тайсан байхаа. Аха. За, цамц. Калипос авсан. Би эрэхтэй авсан. Аха. Үнэ нь нэг 50 мэд байсан болов уу? Тийм, тэр хавьцаа. Энэ ямар юм жилнээс би нэвтрүүлэлт орж байгаа юм шиг ямар тэнэг юм бэ? За, линз. Линз томоотой адилхан энд ирээд Өв лензнээс 25 мянган воноор авсан. Тэ, айгүй гоё юм байна. Энэ доторх өмссөн. Энийг би секси плаж. Ард талыг харуулах уу? Секси, ялчгүй секси. 3 жилийн өмнө төрсөн өдрөөрөө авч ирсэн юм аа. Ихтэл Улаанбаатар их дэлгүүрээс авч ирсэн. Аа, тэгэл бас нэг 150 авир хөөрхөн энэ чинь амар тийм хямд ийм амар нэмгэн амар хөөрхөн. Тэг хямдхан гайгүй. За, гутал. Баярлалаа. Энийг бас захиалгаар авч ирсэн. 100 хэдэлээ. Тэр хавьцаа. Би одоо үнийг үнэхээр санахгүй байна. Бугуйвч харагдсан түрүү. Бас Pandora шиг байсан. А, Pandora. Тий. Pandora хэдэн бэ? Энийг манай эгч надад өгсөн. Баярлалаа. А, энэ нь болонгуут бас манай гэрийнхэн хийж өгч ирсэн бөгж. Гэрийнхаа? Биш, нөө левчин дээр хийж өгч. Гэрчин. Биш ээ, нөгөө зүгээр яг нөгөө гэр бүлээс л зүгээр ингээ хийж өгч ирсэн л бөгж байхгүй юу? Баярлалаа. Одоо ингээд дараачийн маань хүн болонгуут иргэн Номингэрэл буюу Жими байна. Сайн байна уу? Сайн байна уу? За, эхлээд бүгдээрээ нүдэнд хамгийн их тусч байгаас зүүлтнээс эхэлцгээе. Зүүлтээ танилцуулаач. Хэдээр авсан бэ? Аа, энийг үү? Гурван ширхэг зүүлт шүү дээ. Тий, энэ тусдаа, хоёр тусдаа. Энэ нь болохоор Coco гээд нэг газраас Coco Jewelry гэсэн байхаа. Тэр газраас 25 мянгаас байхаа. Тэр авсан. А, энийг нь болохоор бас Coco-гоос авсан юм байна. Хоёуланг нь Coco. Тэгээ хоёуланг нь Coco-гоос авсан юм байна. Энэ нь болохоор бас нэг 25 автай л байсан байхаа. Гэхдээ 25 мянган юу шүү? Юу юм? Доллар. Доллар. За, энэ гадуурх цагаан нь болонгуут. Аа, энэ харин сайн Өлзийгөөс аваад байгаа юм тий. Манай ерөнхий спонсор Өлзий. Өлзийн найз маань өгсөн юм. За, өгөөгүй л дээ. Доторх палаж дресс. Аа, энэ чинь би нөгөө нэг гадуур аялаад явж байхдаа <laughs> ханиад явж байхдаа ханианы нэг их дэлгүүрээс авсан. Би тэр хэдэн хэдээр авсан? Йон юм уу? Санадаггүй. Хэдэн йон байсан юм бол оо тийм. Монгол мөнгөөр 250 мянга гэдэг чинь за нэг тэр хавьцаа. За. Нэг тэр хавьцаа. Гутал, ботинк. Аа, Өлзийн найз маань өгсөн ёо. <laughs> Миний хөл халгачихсан бүх гутал маань тэгээд буруу тийш явж. Сая ирээд нөгөө нэг люкэн дээр харж байгаад өсгийтэй гутал өмсөж чадахгүйгаа мэдээд тэгээд энэ цамц энэ гутал. Өө нэг юм асуугаагүй шүү дээ. Цагаа хэдээр авсан бэ? Аа, энэ үнэлэгдэшгүй. Үнэлэгдэшгүй. Би цагтай байсан шүү дээ. Өө тийм үү. За яах вэ? Энэ болохоор одоо би та нарт та бүхэнд харуулъя. А, энэ ар талдаа ингээд Now and Forever гэсэн. Тэгээ 2024 08 10 гэд Боги тэрийн нөгөө нэг хос цаг юм уу? Тийм, хуримын бэлгэнд ирсэн цаг байхгүй юу? Аа, Англиас Англи амьдардаг нэг эгч өгсөн. Тэгээ ингээ хосоор нь. За, бөгжнүүд энэ гурван бөгжөө шууд нийлүүлээд ядан борооны бөгжийг бас Аа, тий. Энэ хоёр бөгж болохоор нэг хэд байлаа да. За, хоёуланг нь энийг нэг 15, энийг нэг 20 мориор ч лөө нэг авсан юм аа. Тэгээд энэ болохоор нэг нь хуримын бөгж, нэг нь сүүн бөгж. Тэгээд камер барьж байгаа залуу үнийг мэдж байгаа. Би өөрөө аваагүй болохоор сайн мэдэхгүй байна. За. Гэтэ юу ч гэсэн үнэтэй үнэтэй. Аймар үнэтэй. Аймар үнэтэй. Хамгийн үнэ цэнтэй зүйл маань болохоор энд явж байгаа. Энэ үгүй өгөр. Энэ бол нэлээ үнэ цэнтэй. Тий, тэгээд өчнөө 100 саяар бүтсэн. Тэгээд энэ бол яг одоо та төгсөн биз дээ. Төгсөн. Одоо бүгдээрээ тийм миний хамрын хагалгаа. За, тэгээ миний энэ Hollywood smile. Тэгээ би бас эрүүгээ өрүүлсэн. Тэгээ яваад байгаа юм. За, тэгээд энэ хөх болоо. Би та нарт ингээд гэрэл тусгаж үзүүлье гэж. Гэрэл тусгахаар яа юм? Гэрэл тусгахаар ингээд гэрэлтдэг юм лээ харанхуйд. Тэгээд хэдүүлээ одоо явж байгаа театр дээр очиод сайхан театраа танилцуулангаа эргээд уулзацгаая. Bye. Бид Starbucks сууж гин. Киногоо гаргах гээд хүлээнгээ гоё гоё юм уугаад. Гэтэ яг Starbucks-ны гоё ч байсангүй. Үнэнийг л хэлье. Зүгээр л Starbucks-ын аяганд юмнууд байлаа. Сайхан л байлаа. Одоо цаг 6 харав болж байна. Тэгээ одоо дээшээ гараад бид нартай зураг авахуулахыг хүсэж байгаа хүмүүсээ байвал зургийг авахуулаад тэгэл киногоо эхлүүлнэ дээ. Чолохгүй өөрийгөө дахиад харах чинь аа. Тэ гоё наа. Гоё наа надаа. Аа. Бид нар нөгөө нэг хотод киноныхоо нээлт болж байхад нөгөө нэг зарлахад нь аймар сандарч байсан байхгүй уйлах гээд тэгээд нэг нэгээрээ зарлаад хүмүүс урдхан зарлаад бид тэр хамгийн сүүлд зарлах юм байна гэл. Анх удаа дөрвөл гараасаа хөтөлсөн гэл. Нүлмэс тэлэг нэл хүлээгээл аа хүмүүс тикет авч ийн яана. Тийм огцом өөр төрлөө ордог тий. Манайхаан ирсэн тикет авч байна. Яна ямар гоё юм бэ. Ии. Тэгэл орт. Сандраад ам уу? Үгүй зүгээр шээ зүгээр. Гоё юм аа. Тэ цэги. Манай цэги манай нээлтэн зориулж дуутай ирсэн гэсэн. Ямар дуу дуулах вэ? Нэг соло дуу байгаа. Соло дуу. Анхныхаа солог басна. Манай киноны дууг солонгосоор дуулна. Тийм аа яг байна. Бэлдсэн. 사랑해요. 3 4 сар бэлдсэн. Хүлээх өрөө солонгосоор юу тэ? 뭐요? 기다리는 방. Окей. Би данч хэлж чадахгүй байна. Юу нэ? 기다리는 방. 기다리는 방. 기다리는 방. Ундралт гомдоод. Яагаад? Намайг ерөөсөө бичихгүй юм. За яриад би чамайг дандаа бичиж байгаа. Бичиг намайг бичээгүй. За яриад. Чимээ зогсоорой би бичье. Жижиг зогсоорой би бичье гэснээр намайг хараад чив чимээгүй өнгөрчдөг. Нэг 8 руу орж үзэцгээе. Манай гарах танхим маань юм байна. Бид нар өөрсдөө ч орж үзээгүй, одоо орж үзье те. Постер мостероо бас өлгөвөл гоё л юм те. <laughs> За яг Netflix тоглохоор л гаргая да. Та-даа! За манай кино гарах юм байна. За авлаа. Орж ирсэн үү? Хар даа бид дөрөвт ийм гоё цэцэг өгсөн. Ээ, хэн өгсөн гээч? Хэн өгсөн гээч? Манай Чи хэл, чи хэл, чи хэл. Үгүй чи хэл. Үгүй чи хэл. Манай Сөхчингийн найз бүсгүй. Удахгүй эхнэр нь болох юм. Манай Оюунгын ийм хөөрхөн, ийм хөөрхөн. Аа Сөхчин яаж тоос? Манай надад тоосонд аймар баярлдаг шүү. Найзуудаа Солонгост ирээд кино гаргаж аваад нь баяр хүргье. Баярлалаа. Өөртөө уйч мэлцэж шээ. Солонгост авчирна. За би тэгээд эхний өдрийн үзвэрийг гаргаж дууслаа. Тэгээ өнөөдөр болохоор би тэд гахайн тагалдаг идэх гэж чинь. Зэги түрүүнд тэгсэн энэ сумьяад чинь ингэж дарж марахыг би л заалаа штэ. Гэртээ ингээд дэр тавьж байгаад ингэж дарвал яадаг юм. Болтол уйллаа. Өөрөө найзаас дарласан байхгүй. Тийм. Тийм хөөрхөн жижигхэн яагаад вэ? Яа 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 яа. Кимчи юу? Нэг юм юм дүр юм бэ? Бид нарт нь түрээд ирсэн. За сайхан хооллоорой. Сайхан хооллоорой. Аймар их юм аа тий. Баяр бүгдийг л авч байна да. Эр хүн шиг иддэг гэдэг шүү дээ. Би дээр нь дээр нь ингээд тай. Аймар их тий. Охидууд ээжиж. Итэвэн орж юм бэ? А? Одоо итэвэн орж юм бэ? Аа дуусаагүй, цадаагүй. Би чинь бараг хэлтэй болоод байгаа юм шүү тий. 고맙습니다. 고맙습니다. 네, 맞아요 гэж мэ. Би одоо цавхаар идэж чадахгүй байсан дээр сэрээгээ захилж сурсан. Ердөөсөө fork гэдгийг зүгээр л forkul гэж forkul гэж хэлж хэлээсэн юм билээ. Spoon-ыг юу гэж хэлэх вэ? Spoon гэсэн чи өө зөв гэж байна. Тийм зам дээр гараад ирсэн чинь. Тэгээд Би тэгээд одоо үсний гутал эднэрээ сольчоод Итэвон руу явах гэж байна. Пак Сужу ахынхаа Өлгийн нутагт очив. өлгийн нутагт очт юм уу? Хойно манай хилтэй хоёр маань таксигаа зуудаж байна. Бид хоёр бол Black Zebra. Юу гэ? Black Zebra. Тийм юу газар идэв лүү юу лээ? Үгүй яг тэгэл ороод ирлээ. Зэ. Итэвон дээр очиж Итэвон үзчихэд бүгдээрээ Итэвон үзье. Бүгдээрээ л гэдэг. Гэхдээ үнэндээ бид нар л үзэж байгаа л дөө. Итэвон дээр уулзацгаая. Тэр нөгөө нэг ийм дуутай талаар биш зүгээр хилээ гардаг. Ингээд яваад үзэх юм шиг. Одоо манай гэрээ шиг нэг газар. Сая бид хэд бас харах харсан. Ингээд ойчруулсан байдаг юм байна угаасаа харагдаж байна. Тэгээд ингээд дараалаад ингээд паспортыг нь шалгаад оруулсан юм байна. Аймар том газар байна өө. Би тэгэд нэг газар руу орж ирээд юу ч байсан суучлаа. Ийм гурван давхартай газар. Аймар олон газар байлаа. Тэгээд юу ч гэсэн ингээд сонгохгүй хайгаад яваад байх юм бол орохгүй юм шиг байна. Тэгээд юу ч ороод ирлээ. Аймар газар байна. 안녕 안녕. А одоо 4 цаг 20 минут болж байна. Бид Итэвонд өнөөдөр гадуур ингээд Итэвонтой танилцлаа. Тэгээд өнөөдөр ингээд анхныхаа киноны нээлтийг хийгээд тэрийг тэмдэглэлээ. Тэгээд аягүй гоё газар байд юм байна. Аймар олон гадаадууд байд юм байна.